Эмэгтэй хүн болгоны хүсэл бол эрүүл чийрэг, илүүдэлжингүй өөртөө итгэлтэй алхаж, өөрийнхөө хүссэн загварынхаа хувцсыг өмсөж, төгс гоолиг харагдаж, сэтгэл дүүрэн алхах байдаг шүү дээ. Харин ийм байхын тулд бид өдөр тутам идэвхтэй хөдөлгөөн хийж, дасгал, аэробик, фитнес, йог, спиннинг гээд олон төрлөөс сонголтоо хийн хичээллэх шаардлагатай болдог. Ингэж хийснээр залуу насаа үргэлж залуу чигээр нь хадгалж үлдэхээс гадна түүнийгээ дагаад сэтгэл санаа ч мөн бүхэл өдрийн турш эрч хүчтэй, өөдрөг байх сайн талтай байдаг. Бүсгүй та яг одооноос эхлэн илүүдэлжингээсээ салахаар эргэлт буцалтгүй шийдсэн бол бид танд дэмжлэг болох үүднээс Hot Shapers тураах иж бүрэн хувцсыг санал болгож байна. Hot Shapers-тэй байснаар таныг хүссэн жиндээ хүрэхэд чинь маш том түлхэц болж өгнө. Энэхүү хувцас нь вакуум буюу битүү орчныг бүрдүүлж өгдөг тул дасгал хийж байх явцад таны хөлсийг маш сайн гаргаж өгөхөөс гадна хөлсийг агаарт гадагшлуулдаггүй, хөлөргөж өгөх зорилготой учраас хийж буй дасгалуудыг чинь өндөр үр дүнтэй болгоход туслах юм. Цагийг хэд дахин нэмсэнтэй тэнцэхүйц хэмжээний хөлөргөж өгдөг болохоор та нэг цаг дасгал хийгээд 2 цаг дасгал хийсэнтэй адил хөлөрч үр дүнгээ маш хурдан хугацаанд мэдрэх гайхалтай бүтээгдэхүүн учир та зөвхөн Hot Shapers тураах иж бүрэн хувцсыг сонгоорой. Тураах хувцсанд дээд хэсэг буюу майк болон ханцуйтай цамцны аль нэгийг нь та өөрийнхөө сонголтод нийцүүлэн авч болохоос гадна бүсэлхийн тойргийн хэсгийг маш сайн хасаж хөлөргөж өгөх бүс, түүнчлэн урт богино гэсэн хоёр өмднөөс нь мөн аль нэгийг нь сонгон авах боломжтой. Хувцсыг өмссөнөөр таны хөдөлгөөнд огт саад болохгүйн дээр S размераас XXL хүртэл размеруудаас өөрт таарахаа сонгон авч болно. Таны сонголтод нийцүүлэн худалдаалж байна. Хувцсыг цэвэрлэхдээ та гараар угаахаас гадна цайруулагч бодис хэрэглэж болохгүйн дээр угаасны дараа мушгиж болохгүйг анхаараарай.